그거 이렇게 다 굴리는 게 다 낫겠다. 어? 야, 야지. 야지. 대모. 무슨 잘못이야? 앞도수로 하고 갔다 내려. 갔다 내려. 짝살. 모르겠어. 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 За өнөөдрийн байдлаар Улаанбаатарт нийтийн тээврийн одоо яг бүртгэлийн сан том орын автобус тарилаа ус бол нийт 1100 гаруй байгаа. За үүнээс өдөр тутам одоо иргэдийн шугамын үйлчлэгэнд 950 тээврийн хэсэл бол ажилтдаг байж байгаа. За аюу 900 1100 нийт бүртгэлтэй тээврийн хэсэл юм бол 90% нь бол суурин автомат буудлын төр зарлахын системийн суурилууд хийгдэв явцсан байж. Тэгэхээр энэ ажил маань оч өдрөөс буюу 10 сарын 10-ны өдрөөс яг Улаанбаатарт нийтийн тээврийн үйлчлэгэнд албан ёсоор одоо ингээ үйлчлэгэнд ашиглаад эхэлсэн явж байгаа. За та бүхэн мэдж байгаа өвлийн үйлрэл бол нийтийн тээврийн автобусны бол цонх цанддаг. За үүнээсээ улбалаад иргэд бас одоо буудлаа андуурах тий. За мөн бас зарим одоо хөдөлгөөний бэрхшээлтэй иргэд одоо хараагны болон сонсголын бэрхшээлтэй иргэдэд бас буудлаа мэдхгүй байх. За мөн одоо хотод шинээр ирсэн оюутан ч юм уу одоо өөр орон нутгаас ирсэн иргэд бол буудлаа мэдхгүй байх тохиолдлууд их гарч андуурдаг. За үүнээсээ хамаарат өөр газар бууж тухайн иргэд нөгөө зорсон газар хүрч чадахгүй байх тохиолдол. Тэгээ энэ байдлаас одоо урьдчилан сэргийлэх зорилгоор мөн дээрээс нь нийслэлийн 378 жилийн ой тохиолдол нийслэлийн тээврийн газар Улаанбаатар смарт карт хамтраад энэ бүх автобусын системийг бас суулгаж байгаа. Тэгсээр бол иргэд одоо хүрч байгаа үйлчилгээний чанар л сайжирж байгааг хэлбэрээ л гэж ойлгож байна. Яг энэ маань я харахгүй нөгөө Монгол яг цэвэр инженерүүд Улаанбаатар смарт карт компани одоо энэ бүх автобус суулгасан GPS дээр мэдээлэл буюу одоо газар зүй мэдээллийг таниад автомат ямар нэгэн жолоочийн оролцоогоор энэ систем бол одоо буудлаа одоо зарлж байгаа. Тэгэхээр энэ систем нь өөрөө чи хэлдгээр шин дутан байгаа учраас бидэнд бол цааш сайжруулах за зарим буудлын нэрэн дээр бас хэлж ярихэд юм анхаарал байгаа. Тэгэхээр энэ програм нь өөрөө яаж ажилддаг вэ гэхээр тухайн автобусын суурилсан гадаа GPS буюу газар зүйн байрлалын системийн мэдээллийг аваад тухайн буудалд ойртчихын гэдэг нь эхлээд нэг за энэ буудал дээр ирж гинэ гэд нэг хэлж байгаа. За тухайн яг буудал дээр ирчээд за энэ буудал дээр л ирлээ гэдэг хэлж байгаа. За тухайн буудал дээр зорчиж буулга суулгаа хөдлөхөд дараагийн буудал тэргээд. Ингээ үндсэндээ 3 удаа хэлж байгаа. За яг энэ програм маань өөрөө яаж ажиллаж байгаа вэ гэхээр тухайн одоо буудлын нэрийг бол одоо энэ программын тусламжтайгаар шууд автоматар уншиж байгаа. Тэгэхээр энэ одоо бас яг програм хөгжүүлэлтийн юм болон бас зарим том төр хэмжээ сайжруулах цааштай бид үе шатгаар хийгдээ явах гэж байгаа. Энэ хууч нэг жолооч нар микрофоноор зарлдаг шүү дээ. Тэрнээс уурад аваад л та. Тэгээд нэг чинь яг 200 гаруй тусан суулгасан төсөв үүртэй За я харахгүй энэ одоо урд бол одоо шинэ Улаанбаатар хотын нийтийн тээвэр цөөхөн автобус явдаг байла. Үйлчилгээ маань цөөн чиглэлд явдаг байла. За ингээд жолоочийн оролцоотойгоор шил микрофоноор зарлах эсвэл та бүхэн санаж байвал 2009 онд одоо шинэ 400 автобус хойд орж ижээт нь бол системээр ингээд жолоочийн оролцоотойгоор конап дарж шил зарладаг байла. За энэ удаагийн систем бол яг цэвэр одоо хөдөлгөөний аюулгүй зорчигчийн аюулгүй байдлыг хангах үүднээс ямар нэгэн жолооч оролцоог өөрөө тухайн автобусны суурилсан GPS хөрөмжийн ха тусламжтайгаар өөрөөс автоматар жолооч ямар нэгэн оролцоог өөрөө ингэснээр бол тухайн анхаарал сарнихгүй ямар нэгэн одоо аюултай үйл хийхгүй байхаас үрчсэн сервис нэгдүгээрт очиж байгаа. За хоёрдугаар уг энэ одоо төхөөрөмж системийг суулгах бол дисэс одоо усаас ямар нэгэн төсөв мөн гаргал хараагүй. Энэ бол одоо энэ удирдлагын мэдээлэл төлбөрийн систем буюу Улаанбаатар смарт компани энэ хэрэгжүүлж байгаа төслийн хүрээнд хийгдэж байгаа ажил гэж байна.